хоёр зайдыг дэмжиж байгаа. Энэ хөгжлийн бодит байдлаа өнгөрсөн 30 жилийн хугацаанд би таа нөхрөө гэдгээ их сайн тогтоох шаардлагатай. Эндээс маш их олон асуудлууд гарч ирнэ. Хөгжил гэдэг нь бол иргэд чинээлэг цэвэр орчинд амьдардаг, сурч боловсрох, нийгэм эрүүл мэндийн асуудлаа шийдсэн, дундаж давхарх зөнгөлсөн ийм нийгмийг л одоо нийгэм байна гэсэн ийм шалгуураар одоо хэмжигдэт. Бид ийм нийгмийг бол байгуулж чадсан өнгөрсөн жил. Бидний шалтгаан нь бол юутай холбоотой вэ гэхээр хамгийн түрүүний хөгжлийн загвар буруу байна гэж үзэж байгаа юм. Бүгдийг очилт төр дүмж хэрэггүй төр татвар аваа суу үл үзэгдэгч гард нэг эрдэл нийлбэлт бүгдийг зохицуулдаг гэсэн тархиугаас нь онлоор одоо өнөөдөр ингэж яваад өнөөдөр одоо тогтсон хөгжлийн загвар буугаар одоо ингэж энэ 30 жил боллоо. Тийм учраас хөгжлийн загварыг шинжлэх асуудалтаар одоо өөрийн чинь бодлого байна гэсэн. Хоёрдугаар асуулт бол юу гэхээр энэ хөгжлийн яам байгуулах асуудлыг ярих гэжсэн сая одоо урчлаа хэлчихлээ. За хөгжлийн яамаас гадна бол үйлдвэр худалдааны яам байх хэрэгтэй Монголд. Монголын эдийн засгийн бас онцлох хэсгийн энэ худалдаан дээр яваад байгаа шүү дээ. Гурав дахь асуудал энэ баядгийн менежментийн асуудал. Монголын газрын одоо хөрсөнд бол дор менежмент бичлэг системийн одоо 80 орчим хувь нь бол байна гэж байгаа. Нэг үе 4-5 мянган лиценз одоо өгсөн хүн болгонд одоо хүссэн хүн болгонд өгчээсэн хурцж байхгүй хүн өнөөдөр одоо 7-10 лиценз эзэмшээ зөвхөн зарах зорилгоор одоо ингэж явсан. Бид офшорт байгаа мөнгө гэдээ ингээ ярьж байгаа. Тэр офшорын мөнгө хэрэг байдгийн бол энэ ашигт малтмын лиценз тагсан энийг худалдсанаас л одоо орж ирсэн орхон мөнгө байгаа болов уу гэж ингэж бодож байгаа юм аа. Тийм учраас баялагын менежментийг зөв болгох чиглэлээр одоо юу хийх вэ гэсэн ийм санааг бол одоо ийм асуулт бас байна. За боловсон хүчний томилгооны асуудлыг чухал асуудал. Шин засгийн газарт одоо чадвартай, мэдлэгтэй, ноён нуруутай хамгийн одоо шилдэгүүд ажиллах хэрэгтэй. Бид бол залуу байх хөстө хилтэй гэдэг шалгууруудыг бол авдаг. Хил бол явах тө зүгээр тодорхой мэдээлэл олж авах зүйл. А хилтэй мөртлөө одоо ажлын туршлага багтаа хүмүүс Монголын төрийн одоо байгууллагад маш их одоо олон байна. Ийм учраас бол хамгийн чадвартай мэрэгжлийн сайдуудыг тавих чиглэлээр одоо таны санал юу байна? За Монголын одоо хамгийн одоо шилдэгүүдийг тааруулж ирэх ийм оруулж ирнэ гэдэгт бол одоо итгэж байна. Дараагийн асуудал бол юу гэхээр энэ ёс зүйтэй бусдад одоо зориг зөрөхтэй одоо хүний өрөг илүүд зориг зөрөхтэй хүний зүрх нь бол толгойдоо сохилдог гэдэг. Тийм учраас бол одоо энэ хамгийн сайн чадвартай хүмүүсүүдийг оруулж иж ажиллах ийм шаардлагатай гэж ингэж бодож байна. Төрийн зохицуулт бол Монголын төрөлд бол үнэхээр чухал хэрэгтэй. А Монголын төрөлд одоо онцгой төрийн зохицуулт бол өнгөрсөн 30 жил Батмагш үг хэллээ. За одоо